Нэг зүйлийг төсөөлөөд үзье. Өөр гариг дээр очсон байна гэж төсөөлье. Гайхалтай том ягаан өнгийн гариг. Анх чи агаар мандалд нэвтрээд ягаан тэнгэрийг харна. Хүйтэн ч биш, халуун ч биш. Дулаахан зөөлөн салхи мэдэрнэ. Үнэр нь цэвэрхэн шинэхэн ногооны үнэртэй. Тийм л салхи. Үүлс бараг харагдахгүй байна. Зэлийсэн ягаан тэнгэр. Удахгүй чи газрыг харж эхэлнэ. Цэнхэр өнгийн газар. Цэнхэр өнгийн мод. Цэнхэр өнгийн өвс ногоо. Ер бусын үзэсгэлэнтэй байгаль. Чи газар руу дөхөж ирээд зөөлөн газардана. Гайхалтай сэнгэнсэн үнэр газраас үнэртэнэ. Энэ гаригийн газар нь хатуу ч биш, зөөлөн ч биш. Чамайг алхахад бие чинь багахан зэрэг дээшээ шидэгдэнэ. Яг л зөөлөн орон дээр алхаж байгаа юм шиг. Чи эргэн тойрноо ажиглана. Хажууханд чинь нэг ой байна. Зэв цэнхэр навчтай. Хар өнгийн моднууд. Навчнуудын хэлбэр нь урт нарийхан хэрнээ үзүүр дээрээ ороогдож хумралдана. Бяцхан шавж шиг биетүүд модыг хучин дээшээ доошоо яаран явж байна. Чи огт айхгүй байна. Амар амгалан тайван мод тийм зөөлөн сэнгэнсэн үнэр чамайг тайвшруулж байна. Чи нүдээ аниад моддын овин чимээг сонсож байна. Навч зөөлнөр салхинд сэвэлзэж байгаа нь сонсогдож байна. Чи газар зөөлөн сууж байна. Энэ гариг зөөлнөр амьсгалж байгаа юм шиг. Дээшээ болоод л буцаад доошилж байна. Чамайг тайвнаар баяртайгаар хүлээж авч байгаагаа хэлж байна. Чи арагшаагаа хэвтлээ. Газар зөөлөн дулаахан тухтай. Мөржин суларч. Чи амьсгаагаа аваад гаргах тоолонд чи газар руу зөөлнөр шигдэж байна. Чи энд аюулгүй. Тайван. Чамайг энэ ер бусын гариг хамгаалж байна. Хайрлаж байна. Чиний хоёр гар чинь суларч байна. Хоёр хөл чинь суларч байна. Нуруу чинь суларч байна. Амьсгаа чинь удаашрж байна. Нүүрний бүхий л булчин чинь тайвширч байна. Аюулгүй. Тайван. Хамгаалагдсан. Одоо чи амарч болно. Энэ ер бусын гариг хэзээ ч чамайг хүлээж байх болно. Чамайг амрахыг, тайвшрахыг хүрээд ирэхийг чинь үргэлж хүлээх болно. Зөөлөн салхиараа чиний нүүрийг илбэх болно. Одоо амар даа. Бүхий л бодлыг орхи. Маргаашийн.